харт тамих гэдэг зүйл нийгэмд нэг тархуул асрыг хор хөндөлтөд таслан зогсоход туулийн хүнд. Яагаад гэвэл энэ бол шийдсэн санаа бодолтой, зохион байгуулалттай гинтергийн бүлэглэл хийдэг. Асар хэмжээний мөнгө эргэлддэг. Энтэй холбоотойгоор энэ ажлын явуулахын тулд бүхий л одоо арга хэмжээг авдаг. Хүнийг барьцаална, дарамтлана, авилгалд нь хахуулдна, хүн холгаална. Ер нь юу хийж болох вэ? Бүгдийг хийдэг. Энэ гэмт үйл. Тэр үнэхээр Монголд бол хар тамхины хэрэглээ бол бодтой болчлоо. Нөгөө талаар Монгол улсаар дамжин хар тамх дамжин өнгөрдөг том үүд болчлоо, гарц болчлоо. За хамгийн ноцтой Монгол улсын иргэд зохион байгуулалтаар хар тамхины энэ сүлжээнд хамрагдаж зөөдөг, тээвэрлдэг, зардаг, арилждаг болчлоо. Одоо Монгол улсын бараг 50 орчим иргэн гадаадад хар тамхи зарсан, тээвэрлсэн, хадгалснаар ял эдэлж байгаа. Тэгэхээр асуудал хүндэрсэн. Яагаад асуудал хүндэрч вэ гэж? Энэ цөөхөн 3 сая хүн амтай харьцангуй хяналтанд байдаг юм арт юм шүү дээ. Тэгэхээр энд манай төрийн байгууллагууд өөрсдөө төрийн албан хаагчид энэ хар тамхины сүлжээг эрхэлж зохион байгуулж оролцож байгаа толботойгоор энэ асуудал маш том хүрээгээ тэлсэн. Энд цагдаагийн албан хаагчд оролцож байгаа. Тагнуулынх нь оролцож байгаа. Дипломат албаных нь оролцож байна. Энэ юу вэ гэвэл өнөөдөр 10 жилийн хүүхдүүд ихтэй сургууль дотор мэрэг сургуулийн үйлдвэрийн төвүүдэд та нар судалгаа хийгээд үзээрэй. Өөрсдөө хүүхдүүдээс асуугаарай. Ахтуусын хүүхдүүдээс асуугаарай. Энэ хар тамхи буюу сэтгэлснөөр нөлөөлдөг, энэ бодисыг хэргэлдэг, дуршдаг, энийг үзээгүй хараагүй хүн алдхаа болж эхэлнэ. Энэ бол туулийн аимшигтай. Энэ цөөхөн хүн амтай Монгол улсад бол энэ бол маш ноцтой үр дагавар хүргэ. Энийг зогсоох ёстой хуулийн байгууллага, тагнуулын байгууллага, ялангуяа энэ тагнуулын байгууллага, дипломат байгууллагынд холбогдсон үнэхээр Монгол төрийн нэр хүндийг үнэхээр маш хүчтэй болоод унгааж том хар тол бүлдэж байна л да. Тэгэхээр байнгын орооноос тогтоол чиглэл гаргаад үүрг өгсөн. Энийг маш хүчтэй шахаж эрчимжүүлж, богино хугацаанд эрс шийдвэр тарах хэмжээ авч, эрс шийдэмг арга хэмжээ авах. Энийг Цогтбаатар сайд үсгэд дипломат албаа цэвэрл. Энэ албаны нэр хүндийг өрг богино хугацаанд. Тагнуул ерөнхий газар мөн адилхан. Энэ асуудлыг дасан зогсоогоод энэ асуудал оролцсон бүх усуудаа шийд. Цагдаагийн газар ажлыг эрчимжүүлэх ёстой. Маш богино хугацаанд зохион байгуулад энэ ажлыг эрчимжүүлж энэ дасан зогсох асуудлыг хий. 10 жилийн бүх хүүхдүүдэд тест явуул. Албатан эмчлэх ажлыг оруулж ир. Нэлээд энэ донтсон хүүхдүүдийн тоог сонсогдож байгаа ш. Нэмэгдээд байгаа. Албатан эмчлэх асуудлууд. Цагдаа өрхөхийн газар тэр 26 хүний хооронд тоог тооцоод нөгч. Эндээс байнгын орон сон өдрний гарах бодлогын асуудал бол цагдаа өрхөхийн газрын хар тамхитай тэмцэх хэлтэс 26 хүний хооронд тоог холбогдох төсөв мөнгөний хамт шаардлагатай тоног төхөөрөмж баг сэргэжлийн хамт 20 оны төсөв багтааж яаралтай шийдвэрлэл гэдэг үүргийг сангийн яамж явуулах ёстой засгийн газарт. Энэ заашгүй 20 оны төсөв гэхэд 1 сарын 1 гэхэд цагдаа өрхөхийн газрын дэргэд хар тамхитай тэмцэх хэлтэс 26. За, өгөрөх шунд 1 минут. Хорооны 1 сарын 1-ээс зохион байгуулалтын бүрэн бүрэлдэхүүнээр ажиллах болцоог нь бүрэн хангах ёстой. Ингээд одоо ир шийдэм гарах хэмжээ авахгүй болохгүй. За, нөгөө талаас тагнуул ерөнхий газарт байнгын хороо шалгалтыг цаг болчих. Тагнуулын хууль батлагдсан. Хилийн тагнуул, цэргийн тагнуул татан буугдаж. Нэг одоо хайрцанд орсон. Эний үр дүн үр дагавар ямар байгаа? Ягаад энэ хар тамхины асуудал ирс ингэж нэмэгдэв? Энэ тагнуул ерөнхий газрыг бусад тагнуулын байгууллагыг ингэж нэгтгсэнтэй холбоотойгоор эрг сөрөг ямар үр дагавар гарав? Энэ дээр байнгын орооноос тусгай алтын төрөнд үүрэг өгөөд энэ ажлыг яаралтай шалгаж нэг бүр дотоод төсөв хөрөнгө хүний нөөцтэй шалах хэрэгтэй. За, мөн байнгын орооноос гадаад хэргийн яамд очиж
бүх томилогдсон, сүүл 10 жил томилогдсон диплом албан хаагчдыг мэрэгжил боловсруулах хэл бүх шалгуурыг шалгаж үзье. Яамдууд, газрууд өөрсдөө хийгд хүнд байгаа. Тийм болохоор энд байна. За,